Дангата бөхийн барилдааны нэг даван сумын зам бэлэг сайхантай онолтаарсан хүчит барилдсаар явна. Аймгийн арсан төмөндөн барилын барилдаан дэлгэцний баруун гаралд барилдалтай барилдаа үргэлжилж явна. Улсын аймгийн баруун торонс маридох Монгол улсын эчин баяндан Эрдэнэбилэг 1994 онд улсын баяр наадмаар дөрөв давж 5 даванд улсын гар тонцгийн сүхбат одовдөг широдож байсан. 1995 онд буюу одоогоос 24 жилийн дэртэ ардын хэвсгэлийн 74 жилийн он баяр наадмын 3 даванд Аранга аймгийн ашиатсан марид улсын эчин Батчрын Хүрэл Баатрыг 4 даванд Аранга аймгийн Батсан гэлсмийн бөх Монгол төрийн баяр наадам 3 удаа зураг адавсан улсын ярицаг болтын жавхлан төгсийг 5 даванд Архан авраг баян мөнхийг өвдөг широд уулууч Монгол улсын начин золон дөрвсөн бөхөө. Ховд аймгийн дэрбс Мариат ховд өхин дэвчэний бөх аймгийн арсан балдэр жамцын тайван Улсын аймгийн малчинс Мариат өх сумын зан тоочингийн Батсрынтэй онолтой арсан хоёр хөрцөл асалцсаар явна. Сумын зан Батсрын бөхийн барилдааны нэг даванд Булган аймгийн сайхан сумын бөх аймгийн арсан Гамбаатрыг өвдөг широд уулсан. Аймгийн арсан Дангата сумын зан бэлэг сайхан хоёрын барилдаан гэлэг үсэн жигний барилцтай барилдаа үргэлжилсээр явна. Аймгийн арсан тайван сумын зан Батсрын хоёрын барилдаан барьцууласалдаа явна. Сумын зан Батсрын нэг даванд Булган аймгийн арсан Гамбаатрыг давсан хоёрын даванд Ховд аймгийн Ариадох аймгийн арсан тайвантай онолтаарсан хөлдөн зочоогоол байна. Хурдтай бас их зоримог шаламгай барилдаантай баг сумын зан Батсрын 2017 онд Улсын аймгийн өндөр ангай саманд болсон төмөн адууны баяраар дуурахч бугуулчдын тэмцээнд эмнэг өлгүүлэх тэмцээнд одоо амжилттай оролцож шагналт байрын шилгарч байсан. Адуу малд бол тун их онцгой ирмэгийн бөхөө. Аймгийн арсан цэсэрэн бөхийн барилдааны нэг дав хоёрын даванд овсон ургаалын бокс аймгийн эчин цог гэрэлтэй онолтой арсан хоёр хөрцөласалдаа явна. Цэсэрэн арсан элэг үстэж барьж явах гэдэг гололтой. Баяр хуурсангийн барилдаан барьсан дэрэгүү явна. Сүхбаатар аймгийн онгол сүмэрэд улсын ярцаг одсрынгийн хөө аймгийн урс арсан баяр хөө сэрүү хөдлөс барилдаан үргэлжилсээр явна. Хорсарсан сүхбатын барилдаан барьцаадарлаа. Аймгийн уртаслан баяр хөө завхан аймгийн цагаан хайрхан сан нэрээ тусмын зан ям сүрэнтэй болдог үсэгт сэрүү өрцтэй барьцаадарсан дахиад үрж эхэллээ. Аймгийн арслан өс хоёр аймгийн уртаслан өс хоёр Завхан аймгийн Алдархан сумын Хариат сумын зан дөрцөрөнтэй онолтаарсан. Бүрэн шуудагтай өргөж байгаа хүмүүс сумын зан дөрцөрөн улсын эчин бандам сүрэмдэж үлдэх сургуулийн хамгаалж байгаа. Маргааш Монгол өхийн өргөнд 12 цагаас 4-р 3-р сарын ээлжид сумын цолтой бөгчүүдийн барилдаа Монгол өхийн өргөнд болно. 4-р сарын 7-нд ардчилсан намын он өдөр сөрүүлсэн Улсын аймгийн алдар цолтой хүчит 256 бөхийн барилдаан болно. Энэ барилдаан бол мэдээ шагналын сан өндөртэй ийм барилдаан. Хөвсгөл аймгийн цагаан урс Мариат хэдийн цэргийн дэг 257 дугаар анги хөвсгөл эрчим хүч компани бөх аймгийн урс орсон намсрын Баттөвшин давж сумын зан алтан гэрэл өвдөг широодлоо. Дархан аймгийн онгорс Мариат аймгийн урс ёри өлтийн барилдаан баруун талдаа суугдсан барилцтай дэлгэсний баруун гар тал барилдалтай барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн урс Барангийн Отхон Баатар завхан аймгийн шилүү үстэйсэн Мариат аян бөхийн дэвчэний бөх аймгийн эчин Батбаатартай онолтаарсан барилдгаар орж эхэллээ. Аймгийн урс гişиг бат завхан аймгийн Отхонс Мариат аймгийн эчин ловсон дөржтэй үжүүлэн барилдаж явна. Согдсон барилсан сурагчааны согдож өнтөрөө дутуудж байна. Аймгийн арсан өмнөдөн барилаа. Аймгийн арсан ямаатай баян онгор аймгийн Ариат түүх аймгийн эчин ингэд өвшин онолтаарсан элэг үснэ барьцтай боллоо. Өнгөрсөн жил баян онгор аймгийн хан баяр наадам 5 давж аймгийн эчин зулан дүрсэн сумын цолтон залуу хөгчүүдийн барилдаанд бас олон жилийн өмнөөс барилдаж байсан. Бэм өдөр жарсан барийн азуурын дээр нэг сугдаж өрж яваад барьцаа алдсан. Дорнод аймгийн цагаан улс Мариат
Дорнод аймгийн нийтээж үйлчлэгээ компани Step Gold компани бөх аймгийн арсан ариун өмөрөнд давж аймгийн начин Баттөвшин өвдөг широодлоо. Дундав аймгийн Гэрьятуг аймгийн начин Баттөвшингээр тавлаа. За хутгаа давхар дахимдсан Сумын зам батсрын аймгийн арсан тайван хутгаж мордоо домогт дуудлаа бас нэлээд азайлгаж ирээд өгтөөлөө. Аймгийн арсан Барангийн Отгонбаатар дайын дэвжээний бүх аймгийн начин Батбаатар хоёрын барилдаан барьсан дөрэгүү жумна. За баяр хөөрсөн ч барьсан төрөх гэж нэг шамдах гуйлгаа бололтой. Улсын аймгийн хутаг өндөрсөн мөрөдөг аймгийн арсан Бачилооны Хашбат Сумын зам Эрдэнэбилэгийн мөнгө эрдэнэтэй оноолт харсан барилдаж байна. Аймгийн арслан ядам сүрэнтэй аймгийн начин хайд удирж аймгийн арслан баасан жавтай аймгийн начин өвөр ханган даваадырж аймгийн арслан мөнх баттай аймгийн начин Жирүүнэн боо аймгийн арслан Мустафатай аймгийн начин Төр баяр аймгийн арслан мөнх эрдэнэтэй аймгийн начин Б.Эрдэнэбилэгийн Сэлэнгийн аймгийн арслан дотох шаргалтай аймгийн начин Сүхбаатарын мөнх эрдэнэ оноолт харсан байна гараарай. Дорног аймгийн ариг Сумын Гэрьятуг аймгийн арслан бэмбэдэрж аймгийн начин ням очроор авлаа. За шуудагнаас шуудагны өрснө шахад дүрээ дутуудж байна аймгийн урсгалсан сүгүүд ачлаа. Сумын зам баяр басан. Мордлоо сугамдан сэжээ хутгсан. За голдуулна шүү. Барьцтай сайхан голдуулаарай. Дархан уул аймгийн хонгор Сумын Гэрьятуг төмөр замын соёлын спортын төвийн бүх аймгийн арслан 90-өлтөө тавлаа. За хутгаа төрсөн хан мултарчглаа да. Улсын барьстай хэвээр аймаг аймгийн арслан хоёр. За зээсрэн арслан соёлоо дутуудлаа. Ус аймгийн Гэрьятуг аймгийн начин ганжуурын цог гэрэлтэй оноолт харсан байгаа. Сая Дорног аймгийн аяр гэсэн мөрөдөг аймгийн арсан бэмбэдэрж аймгийн начин ням очроор давсан. Аймгийн арсан Дангад аймаг Сумын зам бэлэг сайхан хоёрын барилдаан баруун талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ. Аймгийн арслан мөнх баттай аймгийн начин Жирүүнэн Дархан уул аймгийн хонгорсон мөрөд Улаанбаатар төмөр замын бүх аймгийн арсан Сүхбаатарын 90-өлт таваад өгтөөрлөө. Аймгийн начин Б.Эрдэнэбилэгийн аймгийн арслан дотох шаргалтай аймгийн начин Сүхбаатарын мөнх эрдэнэ аймгийн арслан Бүрүү барилдтай аймгийн начин аймгийн арсан тайван бөхийн барилдааны нэгийн даван Сумын зам хоёрын даван Сумын зам Батсүрэнтэй үжүүлэн барилдаж байгаа. Аймгийн арсан Нямаа бөхийн барилдааны хоёрын даван аймгийн начин Инг төвшөнтэй оноолт харсан хоёр бүхийн барилдаан барьсүрдэ бэлцлээ. За наач хэвлээ залгууч усхаа дутуудж байна аймгийн арсан дүмдэн бэрэл. Авирлаа заслан сөхөд дутуудж байна. Зэрүүлэн авирсан баяр басан. Голлуулна шүү. Хорсорсон сөхөд элэг үлсний барьсан баруун талдааныг давхар очих газ имэгт дуудлаа. Улсын аймгийн хутаг өндөрсөн мөрөдөг аймгийн арсан Хашбат Сумын зам Эрдэнэбилэгийн мөнх эрдэнэ хоёрын барилдаа элэг үлсний барьсан дөрчээ. Аймгийн арсан Барангийн Отгонбаатар дайын дэвжээний аймгийн начин Батбаатар хоёрын барилдаан Батбаатар 100 гартлаараа сэнжигт гавраад авсан. Рестор барилдаа өргөжсөн сервэн заасх хоёр одоо ингэж байгаа баруун талдааны хавираагүй зайлчих үйтэй. Хавираагүй сүлийн зайлаад байгаа. Баруун гартлаараа давуулаа зодогных нар 2 метр сатгаа бараад авсан.
хутгалаад туудлаа сумын зам өнгөрд аймгийн орсон шууд 2-ын барилдаан барьцаадарлаа. аймгийн орсон шуудын барилдаан баруун талаараа дөрвөн толгой барьцаад авсан шууд өгний барьсан дүрлээ. За баруун талдаа хавирх мөхийг бол уулан даамгаад хийдэг вөхтөө шууд арслан. аймгийн орсон тайван сумын зам Батсрын 2-ын барилдаа элиг үлсний барьцтай дэлгэцний баруун гар талд барилдаа өргөж ирсээр явна. За сумын зам баяр маасангийн барилдаа баруун талаар золгосон. За давуулаа гуйдлаа. Давуулаа. Төвэнгийн ухтаал сайдмсан Мариат лидер буйн тоолдон компани бүх аймгийн гурс орсон гамбалдын өсөх баяр давуулаа. Сумын зам дэрцрүгээр баяр давж байна. аймгийн арстан буруу барилттай аймгийн начин өсгөлийн батсан. аймгийн арстан самдаг дөрчтэй аймгийн начин булганы бат гişиг. аймгийн арсан Эрдэнэбилэгийн яма аймгийн начин инх төвшин 2-ын барилдаан шууд өгдсөн барьсан дөрж барилт гарваллаа. Ховд аймгийн алтай эсмэрэдэг аймгийн арсан гişиг бат аймгийн начин ловсон дөрж 2-ын барилдаан элиг үлсний барьсан дөрсөндөө. Болгон аймгийн Моготсон Мариадуг аймгийн урс арслан өрнөх 2-ын Сүхбат тавлаа. Бүгэн дэвчээний бүх аймгийн урс арслан Сүхбат сумын зам баяр басан бардуулаа. Улсын аймгийн дэссэн Мариадугийн обсноргол имбог аймгийн арсан цэсрэн аймгийн начин цог гэрлэр 2 давлаа. Шуудагдсан барьсан самөргөж дайраа давлаа. аймгийн арсан яма аймгийн начин инх төвшин 2-ын барилдаа одоо баруун талаараа золгоо шуудагдсан барьсан дөрж барилт гарваллаа. Баянгар аймгийн арсан батсан гэлбог юм барилдааны 2-ын даванд зэвсгүүчний инкисгүүл 350 дугаар ангийн бүх аймгийн начин дэмэд дөржтөө нь таарсан дэлгэцний баруун гар талд барилдалтай барилдаан өргөж ирсээр явна. За Утхан Баатарсан аймгийн начин бат. Хүчит бөхийн барилдааны 2-ын даваа үргэлжлэн үрсээр байна үзэгчтэй. Энэ цаг мөчид та бүхэн Монгол улсын начин Эрдэнэбилэгийн начны одоо хамгийн анхны багш нь за Шонхор дэвжээ клубыг үүсгэн байгуулагч Монгол улсын авраг Баян мөнх аврагтай ярилцгаад бэлэн болоод байна. За та сайхан хаварж байна уу? За таныг одоо Монголзон олон Эрдэнэбилэгийн начны анхных нь багш нь. За тэр тусмаа одоо Шонхор клубыг анх үүсгэн байгуулсан анхных нь багш нь гэж ярьдаг. Тэгдэггүй яах вэ? 1988 оны 6 сарын 6-нд би хувийн клубыг анх удаа Монголын бөхийн төвхөнд байгуулсан. Тэр үед хувийн клуб гэж юм байхгүй.
Тэгээд би байгуулад 20 хүүхдийг ялгаж авсан. Тэр 20 хүүхдийн нэгэнд одоо Эрдэнэбилэг орж ингэж одоо хичээлж ихэлсэн. Тэгээд бөхийн үндэсний бөхийн барилдааны арга мэх, бөхийн чөлөөт барилдааны, самбо барилдааны. За ингээд одоо босоо Монгол бичиг, англи хэл ийм одоо 5 төрлийн хичээлийг заадаг байсан. За ингээд боловсрол бэлтгэл хоёр хослуулдаг. За ингээд Эрдэнэбилэг бол тэр үедээ бол цэргийн албанд байсан. Тэгээд цэргийн албаа дуусгаа тэгээд манай шонгор хөлөвдөж бэлтгэл. 1800 хэдэн он юм бэ авраа? 1800 хэдэн он юм бэ? 1988 он. 88 он тий. За тэгээд яг одоо бид түүнээс хойш одоо ингээ барилдаад явсан. Ерөн одоо нэг хэсэгтээ бол энэ бөхсөн нэрхтээ анхаарлыг татаж ирнэ. Энэ хаач ямар цолыг авч болохгүй юм байна гэсэн тийм одоо өндөр итгэлтэй байсан. Начин болж байхдаа бол энэ одоо жавхлан төгсгээд Монгол улсын шилдэг одоо бөхийн төрөж үзүүлэх хэмжээний бөхийг хаж дөрөв даваад энэ тавын даванд одоо наттай барилдаа начин болсон да. Тэгээд энэ түүнээс хойш бэлтгэл асгалаа хийгээд самбо бөхөр нэлээд амжилттай барилдсан сайн гадаад төтөд нэмзээд орсон. Шөдөө төхөөр явсан. За тэгээд үндэснийхөө бөхөр ингэж барилдаад. За ийм л маягтай явсан хүн. Тэгээд нэлээд одоо бөхэн амьдралын замыг туулсан. Одоо сүүлдээ бол яг одоо Эрдэнэбилэг чинь ингээд бөхчд дасгалжуулаад клуб байгуулад тэгээ Бомбаяр Эрдэнэбилэг эдгээр чинь бүгдээр одоо өөрийн шонхор хөлөвөө байсан шигээр тийм клуб байгуулад ажиллаад. Тэгээд өөрийн одоо 3 хүүхд гуруулаа барилчихсан шүү дээ. Тэгээ хоёр талын удамтай гэрүүл нь одоо манай аймгийн хурцааслан өндөр Эрдэнэ гэж мундаг бөхөө байсан. Тэр хүний охин тэгээ өөрөө Эрдэнэбилэг одоо Эрдэнэбилгийн аав бол Баянда гэдэг хүн бол манай хэрэгсийн хүн л дээ. Хэрэгсийн хүн тэгээд манай аавтай хамт туюулаа бас мал тух ажилд явж байсан. Тийм танилуд байсан юм. Тэгээд хэн хүүхдүүд нь одоо сайхан барилдаад хоёулаа ингээд сайхан өндөрч чадтаа. Нэг охин бол одоо хүнджингийн Улсын аврагуулаад алтан медаль олон улсын хэмжээгээр мас. Ингээд одоо бөхийн одоо амьдралын найд үргэлжилж байна. Одоо цаашаа ч нэлээд олон жил үргэлжилж байна. За баярлалаа. За баярлалаа. Хүчит бүхийн 2-ын даваа үргэлжлэн мөрсөөр өн үзэгчтэй. Одоо та бүхэн ТV9 телевизээр хүчит бүхийн 2-ын даваагаа хүлээн авч үзнэ үү? За Цавхан аймгийн цагаан хайрхан сумын харьяа төг сумын зан Нямсрын аймгийн урсаслан баяр хөөгээр дуулаа. Баянгөлгийн аймгийн Дэлгэн Улсын барилдааны аймгийн арсан Нурлааны Муста Баранга аймгийн хөлөг твчээний бүх аймгийн чинь төр баяртай онолтой арсан дэлгэсний 100 гаралд барилдалтай барилдаа өргөжлөсээр явна. Сайн хурцарсан тангатын барилдаан сумын зам бэлэг сайхантай онолтой арсан бэлэг сайхан 100 гаралаар давуулаад цодогных нь 10 метрээс атгаа барилдсан барилдтай барилдаа өргөжлөсээр явна. Баянгол аймгийн Баян өндөрс Мария Тонгор нутаг твчээний бүх аймгийн арсан мөнгөтиягийн Батсангал Дайн дэвжээний бүх аймгийн чинь Дэмэдэр жойрын барилдаа эдэг усны барилдаа барилдаа өргөжлөсээр явна. Дэмэдэр 100 гаралаар эдэг устэй барилдаа авсан. Улсын аймгийн баруун тронс Маридох Монгол улсын чинь Баяндаан Эрдэнэбилэгийн нэрэмжит аймаг цэргийн цолтой 256 бүхийн барилдааны нэгийн даваа өргөжлөсээр байна. Улсын аймгийн дэс Мария Сүлдмийн дамир спорт орны бүх аймгийн арсан Сэдэн дэржи мөнхөөр аймгийн чинь Баяр Баттай 2-ын даваанд онолтаарсан дэлгэсний 100 гаралд барилдалтай барилдаан өргөжлөсээр байна. За аймгийн арсан ууган даваа аймгийн чинь Загар хорол 2-ын барилдааны гол төвсгт барилдахаар орж эхэллээ. Аймгийн арслан Мөнхбаатартай аймгийн чинь Ноёдорж, аймгийн арслан Өсгөөөртэй аймгийн чинь Улс бол, аймгийн арслан Баттарчтай аймгийн чинь Отхонбат, аймгийн цэргийн арслан Жамбалдарчтай аймгийн чинь Чүтмэн Сүхбаатар, аймгийн арслан Алтан Шагаатай аймгийн чинь Дөмбаяр, аймгийн арслан Ганц хооштой, аймгийн чинь Нямсаах манаар таарсан байна гараараа. аймгийн арсан мөнхөөр аймгийн чинь Баярбат 2-ын барилдаан сэрүү байдлаас барилдаан өргөжлөсээр явна.
аймгийн урус арсан тангад сум инзам бэлэг сайхан хоёрын барилдаан баруун талаар онцлогсон байдалтай барилдаа үргэлжилсээр явна. Бай онгор аймгийн арсан батсангал аймгийн начин Дэмитэр хоёрын барилдаан барьцаадарлаа. Өвсгөл аймгийн бүрэн догтсон мөрөд өвсгөлийн хүчит бөхийн дэвжээний бүх аймгийн арсан хаширдэн аймгийн начин Улсын сайхнаар 2 давлаа. аймгийн арсан зоригтбаатар 2-ын даваанд завхан аймгийн их улсын бүх аймгийн начин дарамсангтай онолтой арсан барилдахаар орчихлээ. аймгийн арсан отхон дагс бүхийн барилдааны 2-ын даваанд аймгийн начин цогтбаатартай онолтой арсан байна. Борнот аймгийн ирээдүйн аймгийн арсан дөрмөнг бүхийн барилдааны 2-ын даваанд Увс аймгийн өмнө говс мөрөд бүхийн Увс нургалын бүх аймгийн начин Болоогийн алтан гэрэлтэй онолтой арсан 2 бүх тал байгуулж байна. Батсангал арсан аймгийн начин Дэмитэр хоёрын барилдаан зүүн талаар онцлогоод дан шуудагны барьсан дөрсөн. Толгой зэрүүлээд баруун золгооны барьсан шилжлээд аймгийн арсан батсангал. Увс аймгийн өндөр ангайсан мөрөд бүхийн Увс нургалын бүх аймгийн арсан Сэдэн дөржин аймгийн арсан Дандангийн тогтох чиргалын барилдаан сэдэлсэн зурвсгараад өнгөрлөө. За хөлийн авж өргөж хавираад махин гүйцээж байна. Өврөн аймгийн нарийн телсэн мөрөд Монголын хүчит бүхийн дэвжээний бүх аймгийн начин Найгалсрангийн загар хоролд авлаа. аймгийн начин загар хорол аймгийн арсан ууган даваагаар 2 давлаа. Самарцсан дагуулаа зүүн талдаа хөмөрсөн давлаа. Баянгөлөг аймгийн Дэлэн үнсэн Мария зэвсэгтчин 13 дугаар ангийн бүх аймгийн арсан Нурлааны Мустаф давж аймгийн начин Төр баяр өдөг широодлоо. Төр баяр мордсон мордонгууд нь дагуулж хөмрөө давлаа. Тахимтлаа давлаа. Харанга аймгийн ирээдүйн аймгийн начин Цогтбаатар аймгийн арсан отхон дөгсөөр 2 давлаа. Тахимдаа дарагшин суулгацсан. аймгийн арсан Зоригтбаатар аймгийн начин Дарамсан 2-ын барилдаан барьсан дээгүүж явна. Сувхбаатар аймгийн ирээдүйн аймгийн начин Мөнхөрдөн давлаа. аймгийн начин Мөнхөрдөн аймгийн арсан тогтох чиргалаар 2 давсан. За хөлдөн ороод дутуудсан Зоригтбаатарын гуйдлаа давлаа. Сувхбаатар аймгийн Сувхбаатар сүмэрдэг аймгийн арсан Батсүгүрийн Зоригтбаатар давж Завхан аймгийн их улсын бүх аймгийн начин Дарамсан гөвдөг широодлоо. аймгийн арсан Батсангалын барилдаан баруун талаар онцлогоод авахгүй шуудагны барилцтай барилдаан үргэлжилсээр явна. аймгийн арсан Батгэрэл бүхийн барилдааны 2-ын даваанд аймгийн начин Гүнсэн нурмын Батмөнгөтэй онолаарсан Батсангал арсан шун сайн л хөөжөвнда сайхан тогтож байна. Давлаа. Баянгор аймгийн Баян өндөрсөн Мария Тонгор нутаг дэвжээ зэвсэгтүчний 150 дугаар ангийн бүх аймгийн арсан Мөнгөтиягийн Батсангал давж Баян дэвжээний бүх аймгийн начин Дэмитэр жөвдөг широодлоо. Төв аймгийн Эрдэнэбилэгийн Мариад чулуу төхийн олон улсын хэмжээний мастер аймгийн арсан Мягмар сүрэнгийн мэнд сайхан Овод аймгийн Жандамсан бүх аймгийн начин Балжин ямтай онолтой арсан барьсан дээгүү явна. аймгийн арсан Сэдэн содном 2-ын даваанд аймгийн начин Ингсар ултай онолтой арсан барьцуулаасалдаад явна. За гарын зөрүүлээ төлдөн суухад туудлаа аймгийн арсан Сэдэн содном. Өврөн аймгийн Зүүн Баян улаансан Мария Тапу компани Ориол Академийн бүх аймгийн арсан Сэдэн содном цэнхэр зудаг цэнхэр шуудагтай барилдаж байна. Зэвсэгтүчний 337 дугаар ангийн бөхөө. Мэнд сайхан арсан аймгийн начин Балжин юм 2-ын барилдаан дэлгэцний баруун гар талд барилдалтай барьцуулаасалсан байдалтай барилдаа үргэлжилсээр явна. аймгийн арсан Мөнхбаатар 2-ын даваанд Завхан аймгийн их улсын Мария Даян бүхэн дэвжээний бүх аймгийн начин Доёд дөржтэй онолтой арсан барилдахаар орж эхэллээ. Шарагчин гахаа ижил гарснаас хойш ер нь улс аймгийн алдар султай багшуудын барилдаан тогтмол сайн барилдаж байгаа бүх аймгийн арсан Ингтри Мөнхбаатар 3 сарын 1-ний өдөр болсон экранчтын өдрийн барилдаан шөвгийн дөрөвт сая Казак тамны Наврузын баяр саруулсан аймаг цэргийн цолтой 256 бүхийн барилдаанд үзүүлсэн Монгол цэргийн баярын өдөр саруулсан барилдаанд мөн шөвгийн дөрөвт шалгарч үлдсэн аймгийн арсан Мөнхбаатар. аймгийн арсан Мөнхбаатар аймгийн начин Баярбат 2-ын барилдаан сэрүү барьцанаас барьцуулаасалдаад явна.
Цэдэн сод номерлсон энэ даванд аймгийн начин инксар болтой онол таарсан Улсын аймгийн ховцсон Мариат. Улсын ургалын бөх аймгийн начин лавгсрынгийн инксар бол Улсын аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаанд тус тун сайн барилдаад байгаа аймгийн начин. Аймгийн расан алтан шага 2-ын даванд аймгийн начин Төмөн Баяртай онол таарчаа. Дэлгэцний 100 гарталд барилдалтай барилдаа өргөжлөсөөр юм. Хэнтэй аймгийн Бэндэрсэн Маридук аймгийн расан гүрзулын ганц сууж аймгийн начин ям сайхантай онол таарсан. Барьсан дрэгууга. Дарамт аймгийн расан Баттар Жархан аймгийн Улсын сумын бөх аймгийн начин Цэрэн долгорын утхан баттай онол таарсан. Тодорхой барьсан дрэгүү жавна. Аймгийн начин Төмөн Баяр элэг үлсний барьснаас яран алтан шага арслангийн нэг цүү хөлдөнөг тойр суугаад туудсан сая. За маргааш 12 цагаас Монгол өвхийн өргөнд 3 дугаар сарын ээлжид сумын цолтой бөхчүүдийн барилдаан болно. 4 дугаар сарын 7-нд ардчилсан хувьсгалын он өдөр зориулсан Улсын аймгийн алдар цолтой бөхчд 256 бүхийн барилдаан болон за энэ барилдаан бол одоо шагналын сан их өндөртэй ийм барилдаан төрөө бөх 5 сая төгрөгийн байгард нь үзүүлсэн бөх 3 сая төгрөгийн байгарадах шагналын сан өндөртэй барилдаан бол 4 дугаар сарын 7-нд Улсын аймгийн алдар цолтой бөхчд 256 бүх барилдаан. За 4 дугаар сарын 20-нд Өвөрхангай аймгийн уугуул бөхинчлүүд барилдааны улсын алтан үеийн шигшээ багийн дасгалжуулагч Монгол улсын гавьяа дасгалжуулагч очрын цэрэн давгийн нэрэмжит аймаг цэргийн цолтой 256 бүхийн барилдаа Монгол өвхийн өргөнд тус болно. Алтан шага арслан аймгийн начин Төмөн Баяр 2-ын барилдаан барьсан дрэгүү жавна. Улсын аймгийн баруун торонс Маридук Монгол улсын начин Баяндаан Эрдэнэбилэг 1988 онд одоо Шонхор клубыг дархан авраг баян мөнгө гүйцэтгэн байгуулахад Шонхор клубын одоо ангидагч тамирчны нэг болж орж ирсэн. За бараа хуулийн навсанда сүлжээд хутгалаа давлаа. Бараа хуулийн навс гаргаж ирсэнгүү тэр хүнд дотоорон сүлжээд утгачих гэж байна. Ховд аймгийн Жандамлсан Маридук аймгийн начин Балжаны аймгийн начин Мэн сайхнаар 2 давлаа. Ер сонирхолтой барилдаан бол одоо чөлөө төхөөр барилддаг хүн хөлөө бас алдаж ундаг юм байна. Савхуатар аймгийн онгоолсон Мариадих Жавхлан бүхэн дэвжээний бүх аймгийн арсан Ямдаржин өсөх 2 аймгийн начин Улс болдоор 2 давлаа. Цэргийн арсан Жамбалдарж 2-ын даван Дундав аймгийн Улсын Маридук аймгийн начин Жүлтмийн Зогтбаатартай 2-ын даван онол таарсан. Цаан мөнгө төгтөх арслан аймгийн начин Бөрөв өдөржиг сугдаж дахиндлаад туудлаа. Асаг сайхан шалмгаа барилдаантай бөхтө олдон тоороо суулаад туудлаа. Дайм бүхэн дэвжэн дээр улсын гард гончиг дамбын өдрөлгөн дор бэлтгэлээ хийж барилдадаг бүх. Аймгийн арсан мөнгө төгтөхөө. Аймгийн арсан Гамбалдын дөрөв мөнгө аймгийн начин Болоогийн алтан гэрэл 2-ын барилдаан барьсан дрэгүү жива. Улсын начин Эрдэнэбилэг 1988 онд Шонхор клубыг одоо дархан авраг баян мөнгө гүйцэтгэн байгуулахад анхны тамирчнаар элсэн орж байсан. Дархан авраг баян мөнгөний шав 1994 оны Ярдын Явсгалын 73 жилийн огоор Улсын баяр наадам 4 давж 5-ын даванд улсын гард Понцгийн Сүхбат дурдгшроод байсан. 1995 онд Ярдын Явсгалын 74 жилийн огоор одоогоос 24 жилийн дэртэ 3-ын даванд улсын начин Өнөсдөг Хөрлбаатрыг 4-ын даванд улсын ярцаг болдын Жавхлан дөгсийг 5-ын даванд дархан авраг баян мөнхийг давж Монгол улсын начин тулан дөрсөн бөхөө. Говьлт аймгийн Бэгэрс Марит хан тайшир дэвжээний бүх аймгийн арсан жаргал сайхны алтан шага аймгийн начин Төмөн Баяраар 2 давлаа. За согдож хөнтөрч найраад амхийн гүйцээлээ. Булган аймгийн Орхонсон Мариат Джонсон констракшн компани бүх аймгийн арсан Сумья Баттавж аймгийн начин Галдан зогтовдөг широодлоо. Аймгийн арсан зогтоогийн мөнгө 2-ын даван Төв аймгийн Баян Жандамлсан Маридук аймгийн начин Баяр цэнгэлийн мөнгө баттай онолтой арсан барьцуулаасалдаа явна. За мөнгө бат начингийн хувьд одоо Аврагын тэмрийн дэс сургуулийн анхны төгсөгчдийн нэг гавьяа дасгалжуулагч улсын начин Атия хүүгийн шав. Цэргийн арсан Жамбалдарж аймгийн начин Зогтбаатар 2-ын барилдаа элэг үлсний барьсан дүрлээ. Дундав аймгийн Улсын Маридук аймгийн начин Жүлтмийн Зогтбаатар хүрэн зөдөг ногоон шуудагтай барилдаж байна.
аймгийн арсан ДАВАА даржин Эрдэнэбилэг 2-ын даваанд аймгийн начин Чимбаттай онолтой арсан байна. За Монгол бөхийн өргөний хүндэтгэлийн хойморт Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяа тамирчин 20-р зууны Манлай Монгол бүх дархан аврах орлоогийн баян мөнгө ардын хэвсгэлийн 90 жилийн он баяр наадмын төрөөх улсын аврах мөнгө бот ардын хэвсгэлийн 89 жилийн он баяр наадмын төрөөх улсын ирсэн гамбат төрийн баяр наадамд 3 удаа зориулсан гавьяа тамирчин улсын гар баян мөнгөний ган тогтох Улсын аймгийн зүүн говьс Мариат Монгол улсын ирсэн Жамблын хайдвга тэргүүтэй Улсын аймгийн алдар цолтой бөкчүүд хөрөлсөн ирсэн байна. Сан араар нашаад мордсон. Болгон аймгийн хутаг өндөрсөн мөрөд Импрайл группийн бүх аймгийн арсан хутгийн цогт гэрэл давлаа. Бөгийн самжууд барилдааны олон улсын хэмжээний мастер. Сан хотгож хөмрөөд мөхийн гүцээлээ. Савхан аймгийн их улсын Мариата дайм бөгийн дэвжээний бүх аймгийн начин дайдэрж аймгийн арсан мөнхөө атраар аймгийн арсан мөнгө тогтох аймгийн начин Пөрөвдөр 2-ын барилдаа элэг үлсний барьсан дөрсөн. Овс аймгийн арсан мөнгө 2 аймгийн начин Баярбат 2-ын барилдаан барьсадарлаа. За өнөөдрийн барилдааны онцлог бол одоо хаялцах версийг сонгохгүйгээр барилдаан үргэлжлэн явагдаж байгаа. За 5 сарын хүртэл одоо бүтэн 2 сарын хугацаанд бол одоо барьц сонгохгүй байхаар болсон Улсын аймгийн алдар цолтой аймаг цэргийн сумын цолтой бөкчүүдийн барилдаанд цагаан цоо жарслан аймгийн начин Ям сайхан 2-ын барилдаан барьсадарлаа. Мөнгө тогтохорсон аймгийн начин Пөрөвдөр 2-ын барилдаа элэг үлсний барьсан дөрсөн. Сэдэн дэржийн мөнгө хоёрорсон шуудгны барьсан дөрсөн барьцтай барилдаа үргэлжилсээр явна. Аймгийн начин Баярбат 2 гарын тамир мэлэн сайтай бөкчүүдийн нэг. Савхан аймгийн тосон зангилсан Мариата. аймгийн арсан дөр мөнгө сугдсан барьснаснаг баруун талдааныг мордохгүй дутуудлаа. Мөнгө хоёроос одоо олон шуудгны барьсан дөрс одоо нэг хавирч магадгүйтэй Баярбат хутгалаа. Хутгаа түрээд хөлсөн. аймгийн арцаг төвшин төгссөн. Аймгийн зан Дөмөнтэй аймгийн арцаг Жожилсүрэн, аймгийн арцаг Бадамдорштой аймгийн арцаг Батбаатар нь бол таарсан байна. За Хөвранга аймгийн 2 аймгийн арцаг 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 Хөвранга аймгийн 2 аймгийн artsыг
Улсын аймгийн дэлгэрсэн мэрэт хантайшир дэвчээний бүх аймгийн зан ганц сууж тавлаа. Өвранга аймгийн бүрдсэн мэрэт их Монголын хүчит бөхийн дэвчээний аймгийн зан ДАВАА аймгийн арсан Батгэр нар тус бүр 2 даваад өгтөөрлөө. Улсын аймгийн дэвсэн мэрэт сүлдэвийн дэвэр спорт орооны бүх аймгийн арсан Сэдэн дэржи мөн 2 давлаа. Аймгийн начин Баярбатар давлаа мөн 2 арсан. За Сэдэн сод намарслан аймгийн начин Ингэсар бол 2 мэрэт сугдаж өнтөрлөө. Өндөр цоолох хад туудсан аймгийн арсан Сэдэн сод нам 90 нас татгай дуухан сайхан барилдаантай бөхөө. Дорон аймгийн Баян улсын мэрэт аймгийн арсан Гамбалдын төр мөнх аймгийн начин Алтан гэрлэр 2 давлаа.